Ерөнхийлөгчийн хамгаалтанд байсан гэсэн тий. Гадаадын бас тагнуулуудыг буудаж унгаажсан. За сайн байцгаана уу? Өнөөдрийн бичлэгээр би өөрийнхөө яг ориг аавыг танилцуулъя гэж бодож байна. За манай аавыг Баттөмөр гэдэг. Одоо энэ жил 41-тэй тий. Тэгээд манай аав болохоор одоо ер нь насаараа ер нь мал маллсан. За тэгээд тэрний хажуугаар айгүйх авьяастай сакс болболоор улсын 3 удаа явраг. Ой. Дугаач. За тэгээ манай аав бас самбжуудаагаар дэлхийн 2 удаагийн хошоо авраг тий. За мөн манай аав чинь нөгөө нэг ардын биелгээ бүжгээр бас 3-4 медальтай тий. Одоо залуу насндаа биелгээгээр биелж бүжгэлдэг хүн байсан. Тэгээд бас манай аав чинь аймгийн арслан. Ой. Дугаагаа чав юу. Тэгээ манай аав чинь бас нэг сүүлийн үеийн мэрэгжил бас их зүгээр юм аа гэд одоо энэ хумс засалж маникюраар бас курс төгссөн байгаа. Тэмцээн уралдаанд 2 төрүүлсэн тийм ээ 24, 23 оны алтан медальтай. За манай аав ийм авьяастай хүн байгаа. Тэгээд бас манай аав чинь мөсөн уран гулгалтаар хичээлдэг байсан залуудаа. Одоо Азийн авраг, дэлхийн аврагт орж исэн. Олимпиад бас өөрийгөө хүч үзэж байгаа. Тэгээд тархалтаас болоод хасагдсан. Одоо ингээд 6 булчин нийлээд нэг том булчин болцсон. Гизээ бити татаад байгаа шүү дээ. Бити энийг дагаж аваа. Хүмүүс мэдлэхгүй шүү дээ. Ер нь бол манай аав мэдхгүй чадахгүй юм гэж байхгүй. За ийм авьяастай хүн байна. За аавтаа өөрийгөө танилцуулъя. Тэгэл санийхаа уран гулгалтын авраг мавраг гэл яриач. Юу сүгээ та хүмүүс таныг амар би гой тайлбарлаж байгаа чи гоё л ярихгүй болохгүй шүү дээ. Аав тэгээ бас нөгөө нэг цэрэгт байхдаа та чинь нөгөө мэрэгэн бууч гээд ерөнхийлөгчийн хамгаалтанд байсан гэсэн тий. Мэрэгэн бууч гадаадын бас тагнуулуудыг буудаж унгаажсан. Гадаадын тагнуулуудыг буудаж унгааж ерөнхийлөгчийг хамгаалсан гэдэг тохоо үед бас телевиз радио сонингоор бас манай аавын зураг нэлээ их гарч ирсэн тий. Яа. Бити нэг гарч. За тэгээ манай аав эдгээр олон амжилтуудаас өөрөө бас дэлгэрэнгүй сайхан ярина. Өөрийгөө танилцуулна. За яриа. Юу сүги яриач. Тэгээд уран гулгалтаар улсын дэлхийн аврагт явж исэн гэж хэлээч тэргээрээ.